Дууг нь оруулж ирэх юм уу? Юу? Нөгөө нэг юу яач дууг нь хаахгүй мó? А, үгүй штэ, хаахгүй, шууд ингээл яриад, шууд яриад ингээд шууд яриад. Дараа нь юм ярих гэж байсан тийм шүү, тий? Жоон цаана сонсогдох байх даа. Тэгэх байх аа. За, манай бид гурав гараад агаарт гарах гаа явж гин. Хагас хугацааныхаа аль нэгэнд нь агаарт гарахгүй бол бүр ингээд хүүгээ агаарт гаргахгүй бол нэг тийм бэмшээд идэх байхгүй юу? Өдөржингөө гэртээ байдаг болохоор энэ ганц энэ тоглоомд аймар дуртай. Хинука. Мм до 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 до. Энэ жоохон унтах муудант орсон юм уу? За, одоо хараа тийм ярина шүү. Одоо юу? Аха. <laughs> За. Одоо Прово ярьж. <laughs> Прово гэж ямар газар вэ? Прово гэж одоо тэр уулны нөгөө цаад анги руу явж байна. Тийм үү. За. Маш гоё газар байдаг. Би Прово дуртай. Тийм үү? За. Миний хариу яалаа? Прово гоё загастай. Тийм үү? Маш. За. Яасан унтлаа юу? Ой, энэ хацар мацар энэ хараад байгаарай. Мм, миний ямар жоохон царай харагдаад байна. Юу ч юм царай. Би энэ камеран дээр жоохон царай харагдаад шиг байна. Манай хүү амьдаараа хөөрхөн шүү. Өнөө өнөө. За, бид гурав Таргет орох гээд явж байна. Хүүдээ шатны хаалт авах гээд, тэгэхгүй бол мөлхөж энэ тэндээс шатнаас өнхөрч уначих гээд аймар хэцүү. Тэгээд Таргет орж байна. Одоо Таргет дотор оруулаад юу байна? Юу байна харуулъя гэх аймар хэмтэй л та. Гайгүй хүмүүс нь ордог юм шиг санагдсан ер нь. Арай нэг гайгүй хүмүүс нь ордог байх. Тэгээд ингээд оронгуут сүлжтэй, дараа нь хүнстэй, тэгээ бүр бүх юм байдаг. Тэгээд ер нь бол айгүй гэж юм. Гэтэ утас нь хэтэрхий их аймар хэмтэй. Тэгээ тийм ингээд нэг тийм юм дундаас нь олж авах аймар хэцүү санагдаад идэв. Оо, энэ Таргетын хамгийн гоё хэсэг за юу, ингээд яг Disney-ийн аль биесных нь юмнууд ингээд байж байдаг. Би бүр анх орж ирчихэл ваа гэл. Тэгээд юмнууд нас аймар гоё санагдсан. Тэгээд тийшээ зурагт центр байна. Хүүхдийн хувцаснууд байна. Бид хоёр нөх хүүхдээ шатны хаалт авах гээд байж байгаа байхгүй юу? Энэ ормоор тэгээд яг бүх юмнууд байдаг нэ аймар амар. Байна араа. Хаасан дээрээс авсан хаана орсон. Харин гэзэт татсан уу? За. За, шатны хаалт ав. Тэр цагаан яасан арай? Харин цагаан авчих уу? Тэг цагаан авч. Цагаан 30 юм уу? юм шиг шүү дээ. 30 юм уу? 30-ны. Наа чи гэхдээ шатны хаалт мөн үү? Мөн боод ингээл шатанд аячи дээр тулгал болж байна уу? Окей. 30. Оо, миний хөө. Хөрөн гараа. Энэ дэшиг яг 36 юм бэ. 30 инч гэдэг чинь хэдэн сантиметр лээ? 80 маяо тий? Тий. 80 сантиметр гэдэг чинь чиний хаагур гэсэн үг үү? Нэг иймэрхүү л байх. Тийм ээ тий. Оо, миний хөө. Тинука тавиарай. Ээж камерыг тавиарай. Аа. Аймар хөөрхөн тоглоомууд байна. Дуртай юм. Тинука Harry Potter авах юм уу? Оо, Harry Potter авах юм уу? За, энийг авах уу? Harry Potter юу гэж авах вэ? Авахгүй мүү? Авахгүй шүү дээ. Энэ Caterpillar энэ тэнд байх юм тий. Харин ч. За, ямар тоглоом авах вэ? Энэ туул аймар хөөрхөн юм тий. Наач өстөр. Дуу гардаг юм шиг шүү дээ. Ойлоо тэр машин жишээнийх нь хэсэгт нь очих уу? Нөгөө талаар нь. Төхөө. Хараа чи гэзээ татахгүй бол хүмүүс чамайг жоохон бүдүүн гэж бодож шүү. Окей. Юу гэж тэгж бодох вэ? Гэзээ татна шүү дээ. Аа. Та хоёр хүүхэдтэй бөмбөг гээд машин хоёр л авах тийм зорилготой гарч ирсэн. Тэгэхгүй бол өөр тоглоом гоё харагдаад бас авчмаар санагдав. Байна уу? Энэ хот юм уу? Машин авах гээд ойртод байна. Аль? Оо, энэ шүү дээ. Хараа. Энэ Target-ийн хамгийн гоё хэсэг нь юм нөгөө гэр ахуйн юмнууд ингээд бүр аймар гоё гоё хөөрхөн юмнууд байж байдаг байхгүй юу? Тэгээ юмнууд аймар хөөрхөн. Тэгээд нэг юм хүүдээ нэг бөмбөг шатны хаалт аваад явж байна. Энэ том байна. Одоо ингээд биш хүнс байна. Энэ хоёр сүү авах гаа явж байна. Ваа. Энэ энэ ч Америкт байдаг талхнууд нэр аймар сонин бензин шиг амттай тэгснээр сонин бохь шиг байдаг шүү дээ. Тэгээд Америкт ингээд дэлгүүр хэсгээр хамгийн ядаргаатай энэ заяо. Ингээд бүхэл яг ажил олж ордог. Дэлгүүр нь аймар том, тэгээд юмаа сонгож авахад аймар юм олоход аймар хэцүү. Тэгээд юм олоход аймар хэцүү. Тэгээд аймар удаад байдаг байхгүй, ганц юм авах гэж нөө гэрийн доор дэлгүүр авахгүй. Тэгээд заавал ингээд нөгөө нэг машинтай хол замаар явж ич дэлгүүр ордог болохоор Reduced fat уу? Энэ зүгээр юуг нь авчих юм уу? Horizon-ийн нь organic. Энэ бас зүгээр шүү дээ. 13. Окей. Окей. Мгм. Энэ тэгээ гоо сайхнаас юмнууд байдаг. Тэр нь бүр аймар амар. Аймар их юмтай. Гэхдээ юм авах гэж бүр ингээд аймар шантраад байдаг юм аа. Манай нөхөр бүр Таргет оръё гэхээр үстэй толгой нөгөө нэг яана гэдэг үлээ. Тэгээд байдаг байхгүй. Таргет оръё гэхээр л бүр Target Sephora оръё гэхээр л бүр ингээ аймар зовоо шаналаа наваад байдаг нөө аймар их цаг ордог гээд. Тэгээд self check out дээр нь бичүүлээд ийм бас нэмээд авчихлаа. За хүүдээ машин авч өгсөн чинь айгу тийм зөвшөөрөгдлөө айгу их идэж гин. Миний машины чинь ингэж өнхрүүлж тавилдаг болохоор чи иддэггүй штэ. Тэнүка. Хүүлийн хардаа аймар инээдтэй байж. За усаа баахан уужаад миний өнхрүүлж өнхрүүлж юу гэж идэх вэ миний хүн. За бид гурав салхинд гарах гээд тэгээд тэгэнгүүтээ нэг ийм газараас хоол авд юм уу гээд ирсэн байна. Энэ яг ямар газар гэдгийг сайн мэдэхгүй. Манай хоёр цаашаа тийшээ алхаа явчихлаа, хажиж байгаа бол мэдэхгүй л байна. Би нэг иймэрхүү. Мэм мэм мэм. Ингээ аавыгаа хазаад байгаа юм байна. Ингээ хазаад. Бид гурав хоол авах гээд байж байна. Бид гурав агарлаж байна. Энд чинь аймар хөөрхөн гол моллтой. Тэгээд яг ирэхэд айгу тохиромжтой юм аа. Хүмүүс юу ч гэдэг. Хүүхдүүд манай хоёр тэнцээд очив. За манай монголоор бол Туул гол юм да. Туул гол, Туул гол. Оо. За одоо тэгтээ нэг. Гараг л долоох гэсэн. За одоо пуужаа пуужаа. Дорнтой бо. Аймар баяссан. Гэ. Гэ. Ямар вэ? Харин чи дахиад өргөдөө. Авлаа авсан. Өөрөө бүр гараа ингээд байна тий. Одоо бороо ороод бүр агаар аймар гоё юм. Харин чи юу гэж унжих юм бэ? Би энийг чи оруулна шүү. Бүтсэн өдрийн бассейн орол. Энэ бассейных нь бол хувцас бичлэг хийж болж байгаа юм мэдэхгүй. Аймар томоо гэхдээ нэг хүмүүс байхгүй. Энэ хүн бүсрээ суусан байна хардаа гоё юм. За бассейн ороод ирлээ. Манай хоёр тэнцээ энэ хадаа. Манай хоёр ингээд манай хүн тэнцээ хадаа. Энэ siis усан дэлж байгаа хүүхдийг хараарай та нар. Тэнүкэ. Байгаагүй. Бид хоёр дулаахан байгаа дээр бассейнд сайн орж ийгээд тэгээд нэг удаа орохоор хоёулаа нийлээ 14 доллар болдог. Тэгээд сарынх нь эрхийг 70 доллараар авсан. Тэгээд 70 долларынхаа одоо нөгөө нэг одоо value-нд таарсан сэлнэ гээд бассейн аягүй сайн орж байгаа.